Оо, найз чиг гайгүй биш үү? Би одоо яг одоо энэгээр шууд авч болно. Хэлээрэй. Зогсож болохгүй. Миний үгийг хэлээрэй. Тийм байна. Сайн байцгаана уу манайхаа. Амар тавтай. Өнөөдрийнхөө шинэ видеонд тавтай Би нэг авч авч чадахаар юм. Өнөөдөр бид хоёр Миний мөрөнд хийж чадаа. Halloween чимэглэл. Тийм шүү нэ тий. Доор бичсэн байгаа. Тийм шүү нээрээ. Бид хоёр бол аль дээрээс хойш чимэглэнэ гэж бодож исэн. Тэгээ хаалга чимэглэнэ гэж байсан. Өнгөрсөн 7 хоногт зурах хэрэгтэй байсан. Тэгээд хоёулаа хударсан. Тэгээд одоо Halloween өгч байгаа болохоор зурж байна. Кейснээс өмнө Аль дээрээс хойш зуръя гээд ярьсан байсан. Одоо акрил маркер нэг тийм маркер байна. Тэгээд ярьсан байсан. Манай найз тэгээд бас амжихгүй тэгээд зурахгүй байсан байхгүй юу? Тэгээд одоо зурж байна. Би бүр ядаргаа зурсан юм шиг. Би Тийм хоёр гэсэн үү? Яг тэгвэл би өчигдөр бүр 4 цагт унтсан. Яа, би бас 4 цагт унтсан шин. Та нар нээрээ мэднэ штэ. Би бууж явдалж байгаа. Юу болж байна гэж бодож байна. Яг уу. Та нарын мэддэгчлэн энэ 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 гоё стикер болж байгаа. Юу, би бас хөтөлж байгаа. Тэгээд ойр жоохон амжихгүй байгаа. Тэгээ бөөнд нэг хөтөлж байгаа байхгүй. Бөөнд нэг ингээд тэр 7 хоногт болсон зүйлүүдээ бичээд байгаа. Тэгээд энэ 7 хоногийн юмнуудаа бичээгүй байгаа. Энийг авсан ч юм шүү. Би яа гараад байгаа юм бэ? Нэг юм дарж байгаа даа. Үгүй дарахгүй яг таарах юм байна. За. Хажуу жоохон шуугж магадгүй. Тэгээ энэ хуудсуудыг ингээд хийсэн байгаа. За, тэгээд бид хоёр энэ зургийг ингээд хамт зурсан байхгүй өнгөрсөн 7 хоногт, тийм Маяа. Энэ улаануудыг би давхарлаж зурсан. Цаатлын ягаануудыг Маяа зурсан. Энэ зүрхийн нь бол хоёуланг нь би зурсан. Тэгээд энийг зурхад Маяа хамт тэгье л да гэ. За, тэгье гэж хагаад сая хэд өчигдөр бичлэг хийх үү гэ Маяа тэгсэн. Тэ? Тэгээд бичлэг хийж байгаа. Энэ энэ хөөрхөн байна уу? Тэгээ энэ сүнсэн жоохон мяа болсон маань. Энэ доод тал нь, тэгээ энэ дээд тал нь гоё. Үлээч чи. Үлээ, миний бичлэгийг ээж үзнэ штэ. Тэг яах. Зүгээр. Рози харуулах Рози. Өдөр гатан маягтай тий. Snap. Аа, энэ чи юу яасан юм? Бичүүлсэн юм биш, бичүүлсэн юм уу? Зурж авсан юм уу? Тий. Эрхий галзаах. Би чөөлгөө хавчихгүй бол өдний урдуур ороод байгаа. Уул нь обршгаар ингэчтэй. Тэгээд өдөржингөө сүүхлээр уул нь чихэвдэгдэггүй тийм зөөлхөн обор шиг ч гэсэн чихэвдгөөд байгаа. Тэгээл авчаар хэрэгцэн нөгөө авчаараа тэр явдал байгаа. Хаана зураг хоёлаа? Хоёлаа одоо ямар зураг зурах вэ? За, эхлээд энэ ядад үзүүлье. Энэ манай найзын утас, миний утсаар бичлэг хийж байгаа. Тэгснээ өөрөө кодыг мэддэг байх мэдэхгүй. За, бид хоёр хамгийн түрүүнд бол хамгийн эхнийхээ зурах уу? Бид хоёр хамгийн түрүүнд бол хаалган дээрээ наах нэг ийм юм хийж байгаа байхгүй юу? Энэ ингээд сарьсан баг ухааны хэлбэртэй. Монгол хүүхэдтэй таавал хутганы гэдэг хутганы гэдэг ийм юм хийж байгаа байхгүй юу? Ядаж Би зүгээр ярихгүй зүгээр ингэж ингээл ингээд ингээд тий. За одоо энийгээ хий. Одоо тэгээ сарьсан багваахаа яаж Хоёулаа харандаагаар ингэж Хөө. Хоёулаа харандаагаар ингэх юм аа. Бэл өөй. Бэл. Ара энэ хэцүү нэг гоё тий. Өөр манай найз бас жоохон хүнтэй муудалцаад байгаа тийм аяа. Энэ дээр Би ч гэсэн жоохон онцгүй. Тэгтээ зүгээр. Бид хоёр хэзээ ч мод. Бид хоёр бас энэ шиг юм ингээ хүрээлээд гадуур нь юм гоё аалзны торон юм юм хий гэж бодож байгаа. Энэ аалзыг би зурсан. Тэгээ жоохон яал болсон. Жоохон бүдүүн гараадсан байхгүй талмас дээр. 100 гол хийх үү? За тэхүү. Тэхүү. За эхлэв. Энэ зураг Энд зурх юм уу? Нааднаас юм хайчилж авах юм чинь тийм тэмдэглэл байхгүй юу? Надад ийм илүү дэвтэр байна. Хоёрын царайг чинь би нөгөө нэг тийм хачин зомбигоор дарна шүү. Аа зөв гоё санаа байна. Гоё санаа байна. Үзэгчдээ Тэр хэл муутай нь ирж харагдахгүй. Тас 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 л гэдэг юм. Манай жоохон ойр хүүхдийн цэцэрлэг болоод байгаа. Хүүштэй. Хүүштэй. Дугайл та. Бид яа гар Зүгээр үү? Би зүгээрээ сурцсан. За. За, эхлээд энийг авна. Шууд голоор маа. Энэ дээр нэгийг, энэ дээр нэгийг зурна сте. Хойлоо хаалган дээр хоёр хоёрыг зурчих уу? Чам дээр чиний хаалган дээр хоёр, миний хаалган дээр хоёр. Энийг энэ дээр зураад хаалган дээр наадтай үгүй юм. Тэгнэ. Тэгвэл юм би л та. Зураад ингээ гадуур нь хайчлаа. Энэ дээр хайлан зураад тэгээ доор нь ингээ сүнс зурх юм. Үгүй ээ, үгүй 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 үгүй. Эхлээд саяны сарьсан багвааных нь дүрсийг энэ дээр гаргаад хайчлаа түрүүний шиг будна. Тэгээд ингээ чи өөрийнхөө хаалган дээр хоёрыг, би өөрийнхөө хаалган дээр хоёрыг наа чи идэх үү? Тэг тэг. Би энийг урахдаа уул мэргэжлийн, за, энэ чиний хоёр шүү заяа. За. Тэгээд одоо миний хоёр. За, бид хоёр ингээ хэвээ гаргачаад уулзацгаая заяа. Юу яасан? За. За, манайхаан бичлэг үргэлжилж байна. Тэгээд би жоо би тийш явж хөшиг онгойлгож. Тэгэхгүй бол аймар гийгээгүй байна. Гийгээтэй. Тийм ээ. За. Надад аймар хэцүү байгаа байхгүй юу? Миний сүүлд оруулсан бичлэг ингээ хумсаа нав гэсэн бичлэг чинь ингээд тэр хавьд хийсэн шүү дээ. Тэр цаана тэрний цаана нь яг миний шүүгээ ингээ дээр нь миний үндэсний чигээр ануу дээр гэчсэн яг тэр газар ингээ би ороод унтдаг байхгүй юу? Яг ингээ миний хэсэг гэсэн үг. <laughs> Тэгээд ингээд миний шүүгээ дээр бүх юм байгаа. Тэгээд одоо тийшээ байн байн яваад байх айгүй хэцүү байна. Гэхдээ зүгээр. Ер нь та нар ингээ бодохлоор ингээд тэр гал тогооны энэ манай ширээ штэ. Энэ ширээн дээр би нэг хоёр бичлэг хийж байсан бахтай бужаа хөдөлж эхлэв bubble tea. Тийм. Тэрэн дээр бол юм зурж хийх дуртай хүмүүстэй ганцаараа хийхдээ тэн дээр хийдэг, хүмүүстэй хийхээр бол энэ буйдан дээр хийжтэй ингээд одоо сүүлдээ ингээд би энэ түрүүний сүүлд оруулсан бичлэгээ хийсэн газар бичлэг хийхээр шийдсэн. Яагаад гэвэл тэнд хийх юмнууд аймар гоё байгаа. Өөр юмнууд аймар гоё. Би та нарт одоо ингээд өөр юмыг харуулъя гэвэл биш үү. Одоо энэ дэрийг авчих. Наа дэрээ. Йоо, миний юм бүр сүүржээ, бурхан минь. Сая би манай аагаа. За, энэ дээр ингээ үндэсний чигээр ануу дээр гэсэн бичиг энэ ингээ миний шүүгээ одоо янзлаг энэ ингээ капибара, энэ миний хүнж капибаратай хөнжил. Одоо яг энэ ийм ор шиг хэсэг байгааз энд ингээ би даавуугаа дэвсээд хөнжлөө тавиад дээрээ тавиад унтдаг байхгүй юу? Тий. Ай, миний хэсэг гэх үү дээ. Тэгээ миний даавуу бол тийм хос. За. бид хоёр одоо юмнуудаа зурсан. За, Маяа, өөрийнхөө хоёроор харуулаар. Өөрийнхөө хоёрыг харуулаар. За, ингэж харуулах уу? 3 2 1. Яг адилхан нэг юм дөрвөн юм зурсан. Би ялгахгүй Тийм, тэгээд бид хоёр ингээд өөрөө өөрсдийнхөө хаалган дээр наа бүгдийг нь бол би өөрийнхөөгөө зураад энэ өөрийнхөө зурсан гэж байхгүй, бүгдийг нь хамтдаа л зурсан. Яагаад гэвэл ингээд happy гэдэг үгийг бичээд Halloween-ийн Мая бичсэн бүх юман дээр тэгсэн байгаа. Тэгээд дээрэс нь сүнсний хэвийг Мая гаргаад би араас нь тодруулаад би нүүр ам хацрыг нь зураад энэ аалзуудыг зурсан. Тэгээд бусдыг Мая ингээд бас ингээд хүрээлж зурсан. Яг ингээд хамтдаа бүгд хийсэн. Хацар нь аймар гоё харагдаж байна тий. Харин би хацрыг зурсан. Харин. Тэгээд ингээд одоо бид хоёр энийг хийгээ болоогүй, ингээд энэ ингээд хоёр хаал одоо тэр хаалганд би явж үзүүлье заа. Мая, жоохон холдчих. Энэ хаалга энэ манай гэрийн энэ орцны хаалга байлаа гэхэд ингэж наа. Ингээд за ямар ч нэг аргаа нь одоо наачнаа. Тэгээд анхаарал хараа. Наачаад бид Бид хоёр яг голд нь ингээд яг голд нь ингээд нэг ийм бүтэн цаасан дээр сарьсан павгынхаа нэг дүрс гаргаад тэгээд ингээд энэ ч нэг дөрвөн буланд нь час улаан зүрх зураад ч юм уу нэг бол ингээд аалзны тор зурж мураад тэгье гэж бодож байгаа. Тийм, тэгээд энэ чинь Happy Halloween гэж бичсэн болохоор одоо дахиад бичихгүй. За, одоо энийг хийчихэд уулзацгаая зээ юу. За, манайхаан бид хоёр хамт дууссан байна. Зургуудаа зураа. За, хамгийн түрүүнд тэгэхээр харуулах. Энийг 3 2 1. За, энийг зурсан. Би энэ зүрхүүдээ зурсан, энэ галыг бас зурсан. Доторхыг будсан. Аа, Мая шарын будас, би урдуур шарын будсан. Тэгээд энэ доод талыг би зурсан. Ер нь сарьсан павгийнхын дотор тал талаар зурсан. Тэ. Тэгээ жоохон сонин зурсан байж магадгүй. Би угаасаа сарьсан павгийнхаа зурж байгаагүй маа. Гэхдээ энэ ингээд гоё харагдаж байна. Бодит амьдрал дээр ч гэсэн гал нь бүр аймар гал харагдаж байна. За, бид хоёрын энэ happy байгаа, happy Halloween. За, одоо бид хоёр хаалганууд дээрээ явж. Одоо Гадуур хийсэн. За, манайхаан тоотыг хамаагүй харуулж чадахгүй шүү. Би ээж өөрийнхөөгөө үлдээсэн энэ минийх өстэй. Тийм, чинийх. За, одоо тэгэхээр манай хаалган дээр наа. За, яаж наах юм аа? За, эхлээд бол би сарьсан павгынхаа наая гэж бодсон. Би аймар хэцүү байдалтай байна. За, энэ хаалган дээр эдрийг нийцтэй аймар гоё болсон байна. Пан пан пан. Яна ээж намайг зэвхүү. Чи өөр хаалган дээр нагаа, би өөр хаалган дээр өөрөө наах юм уу? Би хоёр хаалган дээр. За. Бүр нэг тийм даварцсан тий. Аа, no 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 no, yes. Ээж нам зарим яна. Энд наачхаа. За, тэг тэг. Манай ээж хаалга чимэглэлээ гээд бол зэгнүүлдэг. Аа за. Наачихлаа шүү дээ. Жоохон далий байна. Цаг уу? Биш. Цаас нь. Харин тий. Доор нь дахиад юу аах юм шиг хүүхдүүд аяг бол ураа ичих үү. Доор нь угаасаа дахиад тэгнэ. Үгүй, энэ скотч нь далий яваа. Тэгээ цаасаа жоохон дэлгэнэ. Сая угаасаа аймар сандраад байсан. Тарарара. Бэл. Йоо, нөгөө юм нь хайчиж байгаа. Дүрүрүрү. Тоо хаа гэхгүй. Над руу харъя л даа. Хэн рүүгээ харъя. Би ингээ хандраа ингээ харалцсан. Хэн харж Нэг аймар хэцүү. За, яах вэ? Наачихгүй. Хуулрахад юу штэ. Хүүхдүүд аяг бол хуулцнаа та. Яна цаасаа авчихгүй дээ. Нэг барьчих, нэг өгнө. За. За, мая тань. За. За одоо. За, за. За. Ингээд дөрөв талд нь авчихлаа юу? За яах вэ? Ингээл авчихгүй. За, тэгээд за одоо энийг наа аймар ихэн зурц. Энд наагаад энд наачих юм уу? Би чи харж энд наачих уу? За, тэгдэг. Тэгээд энд наачих уу? Тэгэхээр сонин юм шүү. Энд наагаад энд наачих юм уу? За, тэгвэл тэгдэг. Тэгээд та. За, эхлээд скотч бэлдсэн үү нэрээ. Яг бас энд тавьчих уу? Яах вэ? За, тэг. Өөрөө ол. Зүгээр за. Гэхдээ бас Мая чи энэ түмнийг хэлдэг. гоё зурсан. Би чамайг зоддоо. зурдаг бай, тийм ээ. Ийм явахтай. Happy Halloween. Happy Halloween. Halloween, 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 Halloween. Энийг Halloween гэнэ. Гэхдээ би Halloween гэж уншина. Halloween. Halloween. Хаашаа нэг зүгээр гэт Halloween руу оролцдог. Бас л. Гэхдээ энэ скотчны энэ цаван хаалган дээр үлдчих үү дээ. И. Танай ээж уурлахгүй юу? Манай ээж хоёр шинэ амар уурлахгүй. Манай ээж нэг амар уурлахгүй л та. Гэхдээ манай ээж уурлахгүй байлаа надад муухай харагдах байхгүй юу? Цав үлж өгдөг. Гэж. Нэ. За би нөгөө юм хайн чинь дахиад. Чи зүгээр тэмдэглээд өргөцөөч. Чадахгүй. Юу гэнэ? Миний хөл хэсгийг орлоо. Орлоогүй, орлоогүй. Чи олох юм уу? Яа ч уулан дээр юм. Алив би олно. In the mind. Өдрийн нэг ашиглах юм уу хаалгаараа дүүр скотч. Тэгээ дараа дүүрэн цав болоо. Happy Halloween. Happy Halloween. Halloween Happy. гэхэд яашаа. Хүү хүү үхлээ. Би үхэхгүй. Би үхэхгүй юм. Энэ наад. Аа би гаргаа наацаа. Ва у а. Та өнгөрсөн. Була Ямар юм Олооч. Удаана. За. Аа, скотч авна. Happy Halloween. Сүс чи англиар. Мэддэггүй. Юу гэдэг билээ? Ха? Юу гэдэг билээ? Юу гэдэг билээ? Би бүтэхгүй. Чи чи дөрөвдүгээр анги англи хэл сураа сте. Юу гэдэг билээ? Энэ чи юу гэдэг билээ? А сүсээр л доо. дөө. Happy Halloween сүс. Сүнсний баяр. Гүр дотор миний харин тийм. Хоёулаа 30 минутанд зураа дууссан л биш. Юу биш бичихэн зүгээр. Энэ хэтэрхий боо. Дотор миний. Тэр 40 минутанд яаж чадах нь гээд яасахгүй юу? 30 Ингээд минутанд зураа дууссан байх ёстой. Бид хоёр зурж дуусаад нэлээд удлаа шүү дээ. Яг сарьсан байгаа л зураа дууссан байх. Бид хоёр хоёр сарьсан байгаагаа зурсан, дөрөв зурсан. 40 минут амар удаан өнгөрлөө тий. Тэр 30 гэж тавьж байгаа амар. Энэ ингээд ганцхан болоод байгаа байхгүй юу? Тэгэх юм бол надад таалагдах юм. Тэгэхээр би уурлаад. За хаяа. За оръё. Яг урдаас нь харуул та. Жоохон онцгой өлөө харагдчихжээ тий. Аа гэхдээ зүгээр. Яг Тэгэхээр дуусгасан юм уу? Дуусгаагүй. Яагаад гэрэл унтарч. За Тэр гэрэл унтарч. Яг онцгой юм шиг харагдаж байгаа гэсэн бодит амьдрал дээр харвал гоё юм. За онгойлгоч. Хоосон хаалгаас л дээр өстэй. На сэрэмжлэн унтраа. За, Маягийн хаалга яваад уулз. За, манай минь гэрлээ тусгаач ээ. Тусгасан шүү дээ. Бүтэхгүй. Хурдлаач ээ. Тусахгүй байна. Юу яриад байгаа юм? Надад тусна харж. Тэгээд за манай найзын хаалгыг бид хоёр чимэглэсэн байна. Нөгөө Happy Halloween. Happy Halloween. За ингээд бид хоёр хоёулаа хаалгануудаа адилхан наалаа энэ хүрээд миний бичлэг өндөрлөө минь намайг бичээд. Гэрэлтэйгээ бичээрэй. За энэ хайч бичсэн. Энэ миний бичлэг өндөрлөө. Миний бичлэг үзсэнд. Баярлалаа. Тэгээ миний subscribers-ийн тоо ер нь би угаасаа хэлж чадахгүй, та нар бүгд мэдж байгаа. Би sub гэж миний өсөхгүй байгаа. Гэхдээ зүгээр би бичлэг хийсээр л явах болно. Гэтэ их юм надад сонирхолтой санагддаг. Тэгээд энэ бичлэгийг хий гэсэн санааг бол манай найз гаргасан. Тэгээд бид хоёрын өнөөдрийн хийсэн Halloween бичлэгийг хүрээд өндөрлөлөө, тийм Аяа. Аха. За, sub дараад like дараарай. Goodbye.